За. Сайн байна уу та? За, сайн байна уу? За, өнөөдөр Энэ бол 2020 оны 10 сарын 31 өнөөдөр Halloween 2. Бид нар энэ сүнстэй байшин руу одоо орж үзэх гэж байна. Доторхыг одоо хэдүүлээ ажиллацгаая. Эндээс харахад энд шил хагарсан байна. Энд хүнийг савсан гэсэн юм. Савсан гэж хэлсэн юм. Энд маш олон зүйл болсон юм шиг байна. Маш олон тооны амьтад үхсэн байна л да энд. Их хэмжээний аллага болсон байна. Энэ Амиа энэ орж магадгүй. Хоёр давхар. Дээрээ тагттай. Тагт руу авирах уу? Яг л тийм ээ үзэгчид ээ, яг л Зойр гэдэг кинон дээр гардаг байшинтай их төстэй юм байна. Одоо энийг нь ажиллах. Сагла. Одоо онцлог өрөө л юм шиг байна. Дамжаа ноён бас бид нартай цуг байгаа. Түүний туслах Сандаг ноён. Сандаг бас байгаа. Сандаг ноён биш ээ. Ноёнтон явуул дээр юм шүү. Одоо энэ Дамжаа ноёнтон та байж. Гомчоо ноёнтон бас ирсэн байх чинь вэ. Гомчоо. Эргэс дараа. Аль үеэр. Байшин дээр мэддэг. Болохоос та болохгоо мэдж байгаа. Хинсэрлээс дараа ээж байгаа ээж байгаа. Доторх нь бол их гоё их тансаг байшин байна л да. 3D тааз уналттай дүүжин таазтай. Тийм ээ. Даанч дотроо их сүнстэй юм байна. Бид нартай хамт бас Жагаа ах ирсэн байгаа. Жагаа ахаас хэдэн үг хэлэх вэ? Аа, бас Цэбон ирсэн байгаа. Яг айгаад байхаар. 2:20 явж байна да энэ чинь. Юугаа солиороод байгаа та нар байшин дээр мэдэх гээд энэ чи одоо ямар ёс зүйгүй улсууд уу? Саяны Дээш авирах уу? солиотой одооны хүүхдүүд ер нь ийм ах захаа мэдэхгүй Дээш авирах уу? байшин дээр мэдэн жигших. За, бид нартай бас Цэрэнболд ах маань ирсэн байгаа. Цэрэнболд ах маань хэдэн үг хэлье гэнэ. Энэ байшингийн хоёр дахь хурал бол гарч ирж байна. Яла яла гинэ. Байшин дээр мэдэх гээд байгаа юм уу? Бид та нар минь зүгээр байцгаа. Эртхэн харьцгаа заа юу? За ахаа. Тийм ээ. Одоо бид нар ингэсгээ явах гэж байна. Манай төслийг санаачлагч Өнмөх гэдэг хүүхэд энд байна л да. Айлын гэр орон ухдаг. Заавал орно ийшээ. Эй!